Zadavuk ne amalın geldi? Zanadır. Maçıklam laptım ma. Dagini namtrin. Aron ne tür hissik? Burgusluk ya. Dağımın ol. Pat demek de onu tuha. Mam pat geç. Terni uskin iç idin tuha. Aa, çokuz dörtsün bağa. Pat himekir mantıl örgüküm vişe ba. Vişe tam buktik zörgütül hüguin. Ağart, ağolık terin. Mantıl örgüküm mönhü çanır mön bozdağç. Aa, te örgüküm bir mantıl örgü tuhaz. Altsın bağın. Aa, tüne soş tavduğu arxın o. Zalbırl tavxın. Oran uzurduk narın sarın. Dibsigirin deyil. Yazolin lan bakşı zalbırlıyı göçüyom o. Номын чанар арилсан үзлийн орд харшдор ядан бурхны чуулган дор залбирлыг өчмө. Тангаргыг сахиж номыг тэтгэж номын сахиуснуудаар залбирлыг өчмө. Амтан нугуудад ажис татлаа. Хөвгөөнө төрөлт үгүй төвдөр чиглүүлэн таттугаа. Дээд ба нийтийн шидийг өршөө. Шалтгаан сэтгэрийг мөрдөр ахуулан сойрхоо. За энэ шалтгаан сэтгэрийг мөрдөр ахуулан сойрх гэдэг нь цаадга ямар утга учиртай үг вэ гэхээр гиг тотгор аа бүхэн болов харин ч гигэрлийн зам морийн нөхөр болж хааш явдаг. Жишээлбэл энэ дээр лом бадамжина бурхан нэгэн цагт анитигээс хааша төвдөд залгарч ирээд тэгээ самья хийдэг байгуулах юм сайхан үйлсийг бүтээхээр зорьсон байгаа. Ангаа самья хийдэг байгуулж яхад өдөр нь шороо чулуу овоолоод ингээ сайхан хийдин төрийг ингээ барьж хахад шөнөн тэр нь нурагтай болохгүй байсан. Тэгээ н ямар очиртай юм бол та гэд. Тэгээ бислэгтэй уучсан чи одоо тэр орны тэнгэрэд лус сахиус савдгууд гэх юм да. Тэдгээр бүгд нь бас дургу байсан баг. Тэгэнгүүт одоо би яах вэ гэж дотроо бодож бислэгж яснаа. Бислэглаараа аминд яваахны орно руу сугаавад яваахны орно залгарсан. За тэгээ сугаавад яваахны орно очоод аминд яваахын таниур тулаад ингээ аминд яв бурхнаас асуусан баг. Би одоо ингээ төвдөд самья хийдэг байгуулах гэсэн чинь ингээд сүм хийд байгуулсан. Өдөр нь ингээд сүмийнхээ барилга ажиллагаа хийчихдик. Тэнгүү шүн нь ингээд нураагаад болохгүй байна. Юуних вэ гэсэн. Наан чи одоо мэлэн тийм лус нь тогширсан байна гэж хэлсэн баг. Аминд яв бурхан тэгж альцсан. Тэнгүүд одоо энийг яаж харгалах вэ гэсэн. За би чамд одоо хоёр нандин өвч цаач яагаад нэг нь очирт пүрвийн үднэс буюу Вадикалая бурхны үднэс нөгөөх нь Яндаг гэж нэрдэг байгаа Янсангийн үднэс ингээд юм хоёр анзын нарийн ном цаач өгöd заа тэгээ ван авшийн өгöd хөтөлбөрийн цаач өгöd тэгээд нэм бутэлийн цаач өгöd ингээд гүйтсэн тэгээд тэр хугацаанд бол лом бадамжина бурхан бэслэн даршаад тэгтэл яг өөрийнх нь тэр элбин бий нь сайн аминд өгөн бурханд очиж амин дэвгийн орон буюу сугаавадын орон дэвачин залраад энэ дэжийн номодыг сурч ирсэн. Тэгээд хожим төвдөө буцаж одоо элбийн бийн буцаж залрч ирээд өөрийнхөө бийнд ороод ингээд өөрийн лагшин гараа янсангийн уднаас нэм бүтэл янз бүрийн нарийн номыг үлдэн мөн дээрэс нь Вадикалая гэж байгаа одоо очирт пүрвийн уднаас маш нандин нарийн ном уншаад өөрөө пүр бурханд хувилаад
ингээд номыг үлдээд ирэнгүүт нөгөө лус савдгууд нь өөрийнх нь өмнө бүр чичрэн тагчирч ирсэн баг. Тэгээ одоо бидний амийг өршөө. Одоо би тань юу хийснэ чинь бийлүүлээ гин. Ингээд тэр Лом батны жана бурхан тэр пүрийн үтнэс тэр олон бурхтыг бүгдийнхээ тангарахт орсон байдгийг. Дамсран гэж нэрлэдэг та тэр тангарах. Ингээд тангараханд оруулаад өмнөөс хойш одоо миний шашны одоо сайн сахус одоо сахин хамгаалагч болоо. За энэ цагаас хойш миний олон шавнарыг мөн энэ шашин номыг энэ сүм хийд бүгдийг сахин хамгаалж байх гэж ингэж ам ахвалсан тангарахт орсон шүү дээ. Дамааж үний одоо тэнд дээр жисхо шуутай тэргээд энэ юу хошуутай нохой толгойтай тэргээд маш олон тийм савдгуудыг бүгднгийн номонд орсон байт. Пүрвийн 75 бурхтууд баг. Тэгээд тэдгээр бүгдийн бүгдийн пүрвийн дагуул болгосон баг. Пүр бахна. Гэх мэтчлэнгэр одоо энэ юу гэхээр амт нугуудад ажилтад лгүүнэ. Төрөлт үгүй төв төр чиглүүл дээд ба нийтийн шидийг өршөө. Шалтгаан зэтгэрийг мөр дор авах болон сойрхоо гэдэг нь түүнийг хэлж байгаа. За дараа нь пак химээснэр лам, ядам, ханд, чойж нар залбирал сайхнаар 50 химээн бодсны залгамжаанд ухааны итвхийг гаргаж өмнөх окторгууд мөнхөө намайг бясалгасны зүрхнээс нэгэн зулаас хасор мөнхөө миний дөрвөн язгуурын дагнас нөхөр сэлтэд басч химжилшгүй дагнасын чуулганаар хөрэлүүлсэн лугаа сэлтүүд мөнхөө өөрийн ахуй оронд гинэт төрчингэн заларч ирснээс мөнхөө намайг эрхэн нөхөр тавуул оройн өөрийн дээр нэгэн дохон төдий окторгууд гидбэлцэн байж нөхөд дагнасууд луга сэлтээр аж тэтлэм химэн санаад их миний номын төвд морилох оршихыг үл ихшээвч хаагдал үгүй аяндан гаргагч нүгэсхэн төргөн эрд хувилгаанаар энд залраад таны араас даган орогч бид нар хийгээд мөнхгаар эндүүрсэн амьтдыг ижимэн магдтая нүгэсэнгүүгээр барин сойрхоо утга магдаар аж тэтлэн сойрхоо ижимэн номын төв окторгийн уужим голоос олон дагнасын чуулгас сэлтийг ижимэн энэ онгон газар ажилтэд буулган энд хурсан нугуудыг нэгүсгүйгээр баригтон. Гурван орны амьтдыг ажилтэд л сүслэгч хүү надад шидийг хайрл. Оройн үзүүрийн чимэг үүнээ оршин сойрхоо. Оршоод ажилтэдлэн сойрх. Пад химээснэр мөнхөө би дагинсын чуулган лугасэлт гинэт заларч ирээд бүгдээрийн мэдл үндсийг ажилтэдлснаар та бүгдэд дэнсэлсэн сүсэг төрвөө химээн сандгаа. Дэрэнч ажилтэдлэхин тэр мөнхөө болоо гэж. За төрөнд нь одоо мандал өргсөн байгаа. Өөрийнхөө биеэр өөрийнхөө арьсыг дэлгэж хагаад өөрийнхөө бүх биеийг дэгоргоод ингээд мандал өргсөн. А мандал өргсний дараад нь ажилтэдийг сойрхож өгөөч. Сойрхол талбичаа. Яндуу сойзлгээд номон дээр гардаг шүү дээ. Бас яндуу сойзлоо зарж л маа. Ойдв чирв ядам шитуула. Ойд буюу одоо шид бүтээлийг хайрладаг нь одоо хэм амьрлангуу догшин борхотууд. Варчид гүнсэл хандаа ч өшрөндөө гэдэг. Ам барцад саадыг арилгад нь хамт чойжонгууд. Осон гуваа чимбаа чанцалаа гэдэг. Одоо гурван үү дээрээ бишрэнгүүгээр мөргёо гэж айлцсан байна. Яг тэрнтэй адилхан одоо ер нь чид лам багшигаа заллаа. Тэр лам багшийн мөн чанартай мантлыг өргөлөө. За мантл өргсний буйнаар өөрийнхөө оюун санаагаараа бислэглаараа энэ бурхны орныг бүтээж бий болголоо. Тэрхүү бислэгсэн тэр бурхны орноос асар их ажилтдыг хайрлаач гэж сойрхлыг талбичаа. За 6 дугаар дор 5 бүлгөөгч бийг хүслийн 5 эрдэмд ажилтдлах бөгөөд тахлын үйлний цогц дор бодсноос лам ядам ханд чойжин сэлт тагил өргөлүүгээ нэг байна. За бийг хүслийн 5 эрдэмд ажиллах бөгөөд гэдэг нь юу гэсэн үг гэхээр жир одоо бидний өөрсдийн ялангуяа зодын ном уншиж байгаа тэр бодгол буюу яг зэр бахан өөрийнхөө биеийг хүслийн 5 нэрдэн болгож ажиллаа. Тэр биеэс гарч ирсэн маш нарийн бие гэж нэрлэдэг байгаа. Тэр нарийн бие нь бол Важри Йогини буюу дорж паган борхон болсон бис. А тэгээд одоо жишээлбэл бүрэн гарч ирсэн лүүжин дотор гардаг л та. Рарэ жэвзон дорэ жэнал жэрмаха
jandang gundo jag sahan zog bara jor gat baş. Тэр үг суугаа хэд миний өөрийн ухаан бол живцэн дорч нэлч юм аа боё. Дорч багийн бурхан басан. А жандын гүнд чагцсан зомрч үргэлж юм даа. Асрыг айцтд болон моторын тэмдэг эдгээр бүгдээр маш төгөлтөр боллоо гэж ингэж өөрийгөө бодож бяцлагдав. Хаа миний өмнө бол харин шинхэн нүнчтэй бас 16 насны эд хавь гялзуусан маш сайхан тийм цогц бий болоо гэж өөрийн биеийг бол цогцсон даа ингэж хувирах жаахан тийм очиртай. Ягаад 16 настай гэж эдэр залуу тийм цогц болов аа гэхээр энэ элбийн бий бол ямар л ямар төрт хувирч болตก. Тийм учраас одоо өөрийн элбийн биеийн маш нарийн биеэр ялангуяа вожригны бурхан болчихсон. А тэр бислуулын үднэс өөрийн энэ цогц байгаа энэ бодиттой байгаа энэ насны энэ биеийг болохоор хөгшинч бай залууч бай эсвэл одоо өвчтэй ч бай эрүүлч бай хамаахгүй. А тэр өмнөх өөрийнхөө өмнө буюу одоо яг эсвэл яг доороо гიშгсэн баяртай. А тэр 16 настай эдэр залуу тийм цогц боллоо гэж бодох юм. Эрэгтэй нэрэгтэй, эмэгтэй нэмэгтэй цогц боллоо гэж цогц боллоо. А тэгж бид бодож бяцлаж байгаа нь. Бас тахиг өргөж байгаа маа гэж. За яа дараа нь өр төлөөсний зочдод өр төлөөсөө төлөх үгүй 2 гэж байна. 6 зүйлийн хамг амтанд өглийг өгснөөр 6 зүйлийг хаослол үлдэх нүгэ 3 цагаан зүгийг тэтгэгч газрын эзэд ба лусуудад тус тусын хүслийн эрдмийг өглөө 4 гэж байна. Аимшиг тэнгэр чөтөр догштуудад нойтон мах цусаар хангаж үлдэх лүгэ 5. За энэ болохоор улаан өглөг гэж байна. Өмнөх нь бол цагаан өглөгийн тухай ярьдаг. Түүнд анх нь бие сэтгэлийг хагацуулах нь дээр номсон адил тийм мэдл оройгоор гараад улаан өнгийн хаа усыг дор санах буюу эсвэл миний зүрхний тус хаяад өөрчлөнгийн улаан хаа усыг нэгнээс үүлийг үлдэх дагн нэг нь 3 2 мотортой баруун мотортой дэгүг зүүнээр гавлыг барьсан биендээ 6 ясан чимгээр чимсэн сүр жавхлан төгөлтөр 2 үлмийг бүжгэлэх юм байдлаар боссон нэгийг дэнслэн үсгээд түүний зүрхнээс нэгэн улаан гэрлийг сацруулан миний зүрхэнд тусан миний сэтгэл үндсийг дурдтагаад гэрэл гадагш сацарснаар нөхөр дагинсийн зүрхэн туссна. Тэндээс өөр лүг байдал дагин суудад цацраад үүлийг үлдвч улаан дагны нөхөр боллоо хэмээн сан. За энэ дэр миний гэдэг ингэж хэлээд байгаа нь юу хэн хэн хэлж байна гэхээр мажиг л удам аврахан өөрөө хэлээд дагин өөрөө хэлээд байгаа. Миний зүрх рүү тэр өөрийнхөө гаргаж ирж байгаа тэр бислгалаар гаргасан тэр хаамсгийн мөн чанартай улаан өнгийн гэрлийг цацруулаа. Оронд нь би тэндээс тэр бислгаж байгаа танд гайхамшигт тасархан олон бурхны элчүүдийг илгээе. Ялангуяа нэг гэсэн доо хязгааргүй олон дагинсыг илгээж танд туслуулахар илгээе гэсэн үг л дээ. Ингэж бислгаж байна гэсэн үг. За ингээд улаан дагны нөхөр боллоо гэж ингэж бодно гэсэн үг. Аин миний зүрхнээс нэгэн хөрөнгөгийн гэрэл цацраад улаан дагны зүрхэн шингэснээс улаан өнгийн таг нь урдаасан ч нэг их сүр жавхлан бадарсан бөгөөд үйлдвэрийг үлдээ чин ихийн хүчин лүгэ төгссөнөөр түүний үйлдвэрчин дагин улаан өнгөтэй нөхөр сэлтээр бүжиглэлийг хилбэлзүүлэн үлдэж дэггүй далаагаад өөрийн хүрийн арсыг өвчөөд толгойг дор нь хандуулж гидр дэлгэснээр 30,000-ны төдий буюу захын төмөр хүрээ нэгний доторхыг хэр буюу доторхын хэр буюу дөрөн тэв буюу нэг тэв буюу цаст төвд гүрний чинэ буюу мөн өөрийн суух нутаг мэд хэмжээний чинэ буюу 500 бэрийн төдий буюу нүдний тусгал дүүрэг төдийгөөс дээштэй аль өөрийн оюун чадах чинэгээр 5 өнгийн гэрлийн чанартай хот мандал хийгээд алтны мөн чанартай маш тунгалаг арилсны дээр биеийн хийгээс хийг хот мандлын гол дунд бие улаан өнгийн арагдаа галын мөн чанартай гурвалжин үсгээр бэлэг хүний толгоон 3 толго босны дээр а усгнаас уучин мэх тавиад гавл магнаг өөртөө хандуулсны дотор мах цус яснуудыг хэрчиж огтчсноос цуслуга овоосноор сүмбрийн төдий босны дээр сарам мэт цагаан бодис тэгээр бэлэгцэн дор санаа. За энэ бол одоо яхаар го цаашаа бол нар хайждын орны ном буюу одоо ван ван авшиг цаашлаад хайждын сэржиж үсэн буюу алтар өргөцөн 13 ном тэргуутны судлах юм бол энэ дотор маш нарийн гүнзгий бислэглэлийн нарийн тайлбарууд гардаг. За энэ дээр бол бүр нэг нарийн тайлбарлах
боломжгүй учраас ингээ хааш нь шууд уншаад явъя. Түүний дээр хум үсэг ба доор нь хаа ус гээд бэлэгдсэн санаад мөнхөө өөрөө үйлдвэрчин дагны зүрхний хөнгөнөөс гэр сацран ям үсэг дор туснаас хий хөдлөн гал шатаж гавл бүлээдэн мах цусууд хайлах бөгөөд буцалж өөрийн хоолооны аа усгнаас гэр цацран мах цусны цогцтой гэрэл туснаар түүний бод судал руу гэрэл болон хайлж оройн умаас гэрэл цацран сарны мөн чанартай бод сэтгэл тусаж бод сэтгэл хайлснаас хаусгийг дамжиж аршааны үргэлжлэл гарснаар гавлын дотор унаж хумаас 10 зүгт гэрэл цацарснаар 10 зүгийн бурхан бодсод бүгд 5 язгуурт яв юмын дүрээр залж өмнөх хогторгой залран тэгш орсон 5 язгуурт яв юмын барилдсан давсраас арчааны үргэлжлэл гараад хум өсөг бод сэтгэл хаа өсөг л үгээ сэтгэл тусаад гэрэл болон хайлж гавлын дотор шингэснээс тангарахт хийгээд бэлэг бэлэг ялгал үгээ нэгдэж холилдсноос тэр буцалсан уур 5 өнгийн гэрэл төгөл төр огторгой дүүрсний үзүүрт охин тэнгэр очир дүүрстэйх очир дуун их очир үнэрт их очир амтд их очир хөрөлцгөн их тэргүүтэн хүслийн эрдмийн 5 охин тэнгэрүүд хийгээд очирт номын их улаан усан өглөхтэй их усан угаал их цэцэгт их хүжс их зулт их дээд үнэр их амны идэний их хөгжим их тэргүүтэн тахлын охин тэнгэрс окторгуугаар дүүрч баруун гартаа аршаанаар дүүрсэн гавлыг бариад зүүн гартаа өөрсдийн тэмдгийн тахлын идийг барьснаас гэлбэл зүүлэн бүжгэснээс тахлыг өргөх ба гэрэл уурууд шүхэр дугаад баадан лавир бадан сүгэлдэ бадар бадан лавир үнэрт ингүүмэл өлзий хутгийн 8 тэмдэг хаан төрийн 7 эрдэн хөгжмийн ялгуур элдв зүйл эс бүрдсэн үгүй тэргүүтэн тахлын ялгуур сэтгэж баршгүйгээр окторгуйн энгийг дүүргэн үүсийн цогц тулалдсан мэтэд санаад түүнээ лам үндэслэс сэлт ба ядам хот мандал бурхтын чуулган бурхан бочод ба баатар дагнас шарвага барадига буда чуулгадад өргөснөөр тэдгэрүүд бүгд баясаад би зэрлэг таалын үднэс дэгтэрн тэмцэх андуурал эндүүрэл тэргүүдэн буруу замаас аврах мөн аврам үйлдэх ба эндүүрэл үгүй эрхэмдээд мөрийг үзүүлэгч дээд багшийг зохиоход очин залбирснаас пап химээн өгөөлээ. Түүнээс өөрийн ядан бурхан дөрвөн үндэсний бурхтын чуулган баатарыг дагинсын чуулган сэлтэд 5 хүслийн эрдмийн тахлыг өргөснөөр тэдгээрийн таалал үндэс баясаад би зэрлэг таалын шид ба дээд хийгээд нийтийн шидийг өршөөх ба ялангуяа үлэмжийн дээр үгүй очир төлөгний мөрийг үзүүлснээс мөрийг төгсгөх эрхэм дээд тэнгэр зохиоход залбирн өчөөд пад химээ түвэ. За энэ дээр юу гэсэн үг вэ гэхээр зэрэг дандаа нөгөө тахлуудаа бүгдийнхээ хоолсон жанрын номын агарт мөн дээрээс нь өргөж байгаа тахлууд бол дандаа үүлэн дээр байна. Яагаад тахлын үүл гэдэг ном төрөл гардаг вэ? Самандаа бадрын тахлын үүл гэдээ гараад байдаг шүү дээ. Тэрний утга юу юм бэ гэхээр үүл гэдэг бол цаанаа мөн чанартай манангийн мөн чанартай. Манан буюу манан уур. Тэр уур савсаж утаа болж байгаа нь юутай адилхан байх вэ? Шинэ бид нар одоо маш сайхан бууцыг жигнэх, мантууг жигнэх. Эсвэл ямар нэгэн сайхан хоол одоо чанж болгож яж болно. Ялангуяа энэ дээр одоо сайхан үнэртэй бууц ингээд жигнэлээ гэж бодоход тэр жигнэл болоод ирэх юм алтад тэр уур нь үлтэй шиг ингээд окторгоор явж байгаа шүү дээ. Одоо гэрийн дотор байгаа тэр тасалгаа байт юм эсвэл гэр доторх бүх агарыг тэр бууцны одоо ямар хоол ямар сайхан амталсан тийм бууж байна. Тэрний үнэр нь окторгууд гардаг шүү дээ, тийм ээ. А тэр үнрээр нь бид нэр бууцыг юм уу эсвэл одоо чанж байгаа халаа эсвэл жигнэж байгаа мантуучуд юм эсвэл тэрийг болж байна гэдэг мэддэг. Тэр тэрийг юугаар мэдэрч юм хэр? Тэр олон нөгөө сайхан хоол ундны шим гэх юм уу? Тэрийг сайхан бууцны шим галд ороос үрдснөр тэр гал нь тэр усыг буслахснаар ус буцалсны дараа тэн дээр байгаа тэр жигнөр дээр байгаа тэр сайхан хоолыг болгосноор тэр болгосных нь үнэр нь уур болж тээш дэгдэж байна. А түүн тэр дэгдэж байгаа уурыг бол ямар ч хүн үнэрлэхэд сайхан сэтгэл төрн. Ялангуяа өсөж байгаа хүн бол тэрийг баг үнэрэнд нь цадгаар шүү тийм болตก. Тэгээ тэрнтэй адилхан та гарч ирэмч өгч мөн айлтгахтаа бол одоо бид нэр хоолыг жигнэхэд одоо
зүгээр хоол хийсэн ч гэсэн тоглоо дээр буцалж явах нь сайхан өнөр өнөртдөг шүү дээ. Яг тэрнтэй адилхан саяны тэр тахлын их одон олон эд зайнуудыг бяцлаглаар үргэлж ирэхээр тэр бяцлаглаар үргэлж байгаа тэр тахлууд гэдэг нь хоосон чанарын тахил. А тэр хүү хоосон чанарын тахлыг хоосон чанартай бурхтын мөн чанартай тэр бурхад бүгд дагинсууд бүгдээр төгсч оруулан гэж лагшнаар бидний нүдэнд үзэгдэхгүй авчи бяцлууд бол байгаа. Тэдгээр бүгд тэр сайхан тахлыг зоглож байна, хүртэж байна, баясж байна гэсэн батна гэсэн. А тэргээр бол а тэгж сайн бодоод тэг падыг уншаа гэж альцсан байна. За энэ дээр бол бас нэг тахлыг олон болгодог тайм байд. Ум аагаро мухам сарва дарма нам аджаньо би нандата умма хум патсуха гэх тайм байна. Тэргээр тэр тахлыг маш олон болгоод тэг бүр октргуу сэцүү болгоцохоор а тэнд октргуугаар орших бүх дань баатар дангийнсууд бурхны орны байх гахалтай бурхтууд бүгдэнд нь хүрч байгаа хөрөлцөхгүй бурхан гэж байхгүй гэсэн. Яг л октргуун энэ хязгааргүйтэй адилхан миний өөрийн бяцлаж байгаа тэр тахлын эдэний энэ бас хязгааргүй гэсэн. А тэр нь болоод а тэр омагаар омохом сарвадэр манам атяны бэ нандата омахом патсу хаан гэдэг тэрнаа улам аривжуулаад тэр эхлээд оноод тэгээд түүнийг боловсруулаад дараа нь аривжуулж байгаа. Аа тийм гоо багмагч жамдаг басум гэж нэрлэдэг. Жаман жаман гэдэг нь эхлээд маш сайхан ариусгаад тэр тахлууд бүгд бодцдгээр өсөж байгаа тахлууд. Хоосон жанраар өсөж байгаа тахлууд. Ариусгаад тэгээд догва гэдэг нь онж байгаа. Юуг оноод байна гэхээр тэн дээр энэ хүн зоригтлын орон болсон бурхтд өргөж байна. Өөрийн сэтгэлийн уг мөн чанар бас яг тэр бурхтд өргөж байна гэж бодож байгаа онж дамжан дог. Варва варсум гэдэг нь варва гэдэг нь вар гурав дахь нь тэрийг маш их болгож аривжуулж байгаа. Ингэснээр хэн буюу хараж байгаа гэхээр уншиж байгаа хүмүүс өөрөө буюу хараж байгаа. Амн дээрс нь тэр уншуулж байгаа тэр бодгол байт юм уу? Эсвэл өвчтэй зовлонтой хүмүүс эсвэл нөгөө хүний нүдэнд үзэгдэхгүй байгаа тэр үнэр идэж дүнгүүд хүртэл тэр нь баясна гэсэн үг. Тэгмэд мэдээж бурхтууд бүгд бас тэр нь баясна. Бурхт чигсэн буян хурааж тэр өөрийнхөө үүсгэж байгаа үйлдэж байгаа тэр үйлдвэрч ингэж хэлдэг байгаа нь үйлдэж байгаа хүн өөрөө маш их буйныг хурааж байгаа маа гэсэн. Тэндээс төгс цогт итгэлтэй замдал тэргүүтэн гадаа дотоод энэ чойчрангууд ирэм үндэс бүгдээрт өргсөнд тэдгэрийн таалал үндэс хатгаснаас өөрийн хүссэн хэргийг бүтээх ба газар мөрд шулумсаар зэтгэрвэл болохоор ажс тэдлэх амтны тусыг үйлдэх дөрвөн зүйл үйлсийн үднэс бурхны шашныг өрнөн дэлгэрүүлэх нь үйлс дээд хүчин өмгийг зохиоход залбирснаас пад гэж хэмээн нэг уншиж үйлдэх хэрэгтэй гэсэн байна. За дөрвөн зүйл үйлсэхээр нөгөө бурхад бүгдийн үйлдэж байгаа дөрвөн гайхамштай үйлс байгаа. Нэгдүгээр нь одоо амьрлангүй үйл. Хоёрдугаар нь дэлгэрэнгүй үйл. Гуравдугаар нь эрхэндээ хураах, дөрөвдүгээр нь хатуу үйл гэдэг. Эдгээр дөрвөн үйлсийг үйлсийн үүднээс хэрэгтэй шашин номыг дэлгэрүүлэхийн тухайд дээд хүчин өмгийг зохионо гэсэн үг. А тийм мэт чинь залбираарай гэсэн юм. Тэр мэт бодлогыг тодорхой тавиад түүнд тахлын охин тэнгэрсийг гэрлэр сацруулах сэлтийн сэтгэлэг одуулснаас падаар эцсийг тасалж үлдэх нь биеийг хүслийн таван эрдэмд үүсгэж лам бурхан бодсодва тэргүүтэн дагнас номын сахуусыг баясуулснаас биеийн тахил өглөг өг мөн болоо. Бас тон шалмаа хийгээд дүдзээ бүм жидма үлдхийн хүсвэс урд нь та нарын сэтгэл буй тэрчлэн үлдэж болохгүйч буй. Хоёрдугаарт нь пад эмэснэс гал хийгээд гал хийгэр өдөөгдөн хөдлөх ба гавл аршаан сэлтийг өр төлөөсний ижтийн хөслийн эрдэмд уруулах буюу эсвэл гал хий тэргүүтэн зоригдшгүйн агараас өөрийн хүрийг үхэрийн ёсоор буйд бодоод тэндээсээ өр төлөөсний зочид дүрс өнг адил үгүй элдв дор дөрвөн тэмийн хүний язгуур эс бүрцэн нь үгүй хэлбэр нь эрс эмс хүмүүс дүрс сайхан бөгөөд дүрс чимэг адил бос элдв өнг төгөлдрөөр тус тусын өр төлөөс алин буйдор энэлгээ чанга төрүүлэт хурцснаас тачаахын сэтгэлээр өөрт сүслэх хурсан тэдний аль хэрэглэж хүссэн хүслийн эрдэмэ олсноор урдаас ч өнгөн жавхлантай төгсөөд
Өр төлөөсний сэтгэлээс ангичран номыг сүслэх сүсэг дэнслэн төрүүлсэн санаад өөрийн ам бие төг сэтгэл буян заяа амны хшиг өнгөж охлон цог учрал сэлтийгээд өөрөө аянда бүтсэн орон хот тугал хонь торог магнаг элдв эрдэнсийн зүйл элдв үрийн зүйл идээ хувцас мах цус яс арьс биеийн ялгуур ялгамжаатай дутуу төлмөг үгүй мах цус арьснаас өөрчлөн үүдсэн хүслийн эрдэм хотлчуулан үс шар үснээс үүдсэн элдв цэцгүүд модос цул савас хүслийн эрдмийн солон тэргүүтэн жигдэлсэн нугуд илч ба уураас хүслийн эрдмийн ман их үйл мэт багшралцснаас тотгорын язгуур өр төлөөсний эздийн хүслийн эрдэм бүхэн эс бүрдсэн нь үгэд санах хэрэгтэй. За энэ дээр дуу гэж альцсан мэн хэл нөгөө өөрийнхөө бие өглөгийг өргөчхөөр нөгөө өр төлөөсний олон зочид нүдэнд үзэгдэх эс үзэгдэх үүлийн үрийн одон зочид эдгээр бүгд маш ханжаана гэсэн. Тэгэхээр сайн бодоод үзэхээр ерөөсөө тэр амтны нөгөө өсөж байгаа сэтгэл өсөж байгаа тэр хоосон дандаа юмыг хайж байгаа тэр юм юм нөгөө хомхолтсон сэтгэлийг нь өөр юм биеэр өргөл өргөж дарж байгаа. За ингэж ирэхээр нэгэнт цадцсан тэр олон өөр төлөөсний зочид үйл явдлын зочид бол цадцсан байхад бол хүнийг сонсоход амархан бол. Жишээлбэл өлөн байх нэг сонсох өөр жоохон хоол өгөөд цадсны дараа юм ярих бас өөр шүүд. Тийм учраас ихэнх том бизнес явуулцлууд ч гэсэн ялгаахгүй эхлээд хоол өгдөг тийм ээ. Эсвэл эхлээд нэг хуралдаан болоод тэгээ хуралдааны завсар нь жоохон хоол ундах цаах яриа дэлгэхийн тухайд унд уух кофе уух ч юм уу. А тэрний дараад нь нэг кейс жаахан затглан босны дараа эргээд дахиад юм ярих. Илүү сайхан ойлгомжтой болчих шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Нөгөө олон өөр төлөөсний зочдыг бол өөр юм биеэрээ төлж байгаа. Тэгээ мөн дээрэс нь хүслийн эрдэн бүхэн нэг гүйцээж өгч байгаа. Тэнд юу хэрэгтэй байгаа тэдний бүгд нь өөр юм биеэр төлж байгаа гэсэн үг шүү дээ. Миний нас орчлон тэргүүлшгүйгээс эц өдгөө хүртэл алхаар алж таслахаар тасалж тас охордохын өр төлөөсөө төлөөс тогтсон нүдхээр нүдэж цохоор цогсноор өвчин илбэгдэхийн өр төлөөс тогтсон булаахаар булааж дарахаар дарсан өр төлөөсний эцэд өр төлөөсний эм эзэн 80,000 тотгоны язгуур. За энэ 80,000 тотгоны язгуур гэж гардаг. 18 налхсын ад их ад тэргүүтэн өр төлөөсний зочид бүгдэд тус тус өр хааснаас өр авлага авч өр төлөөс арилан өшөө хяхлын сэжмийг тасалснаар өр төлөөсний зочид бүхэн амгалан луга төгсөөд зовлонгоос хагацаад эц түүлийн бурхны утгыг олох болтугай химээж пад тэмээ үлдэхэд өвлгийн орон зочдууд өвлгийн угийн бэлэг хоёулынгийн сэтгэж үл үлдэхийн залхамжаанд түр нэг агуулгатай. За энэ үгс үгээс дөрөв нэг тал олон адуудыг бүгднийг орын биеэр хаолж ундалч. За эндээс ялангуяа өр төлөөс гээд дахин дахин яриад байгаа ямар ч хэрэгтэй вэ гэхээр хоёр юм байна. Нэг нь лай. Лай гэдэг нь үйл явдал гэсэн. А ланчик гэхээр өр төлөөс. А ланчик гэдэг нь цаад утга нь юм бэ гэхээр зэрэг урд олон төрлүүдэд үлдэгдсэн. Гэхдээ одоо энэ төрөл төлгөөс өөр арга байхгүй. Яг тэгэхээр нөгөө бие гэдэг маань дахин дахин яваад байгаа. Авч ганцхан нөгөө урд нь эдлжсэний гол хэргийн эзэн хингэргийн тохир нь хэмбэ хэр нөө өөрийн сүнсний ухамсар. А тэгээ тэр байгаа учраас тэр нөгөө мартагдахгүй байхгүй. Тэн дээр мөх бүх датанууд буюу бүх мэдээллүүд байгаа. Бидний сүнсний ухамсарт. Харин тэр мэдээллүүд нь одоо хүртэл арилгахгүй байгааг нь шалтгаан юм бэхээр бид өөрийнхөө биеэр өглөг өгөхгүй байгаагаас болоод тэгээ хараас нөгөө өр төлөөсөн зоч дагсан хിവэр байгаа. Тэгээ тэр үр царихгүй яваад байна шүү дээ. Яг тэгэхээр яагаад царихгүй байна гэхээр өөрөө бодсдгэл төрүүлж ялангуяа тэгээ өөрийнхөө биеийг өглөх төвч одоо донор гэдэгтэй адилхан шүү дээ. Донор бол цусны донор байж болно. Сүүний донор байж болно. Яг өөрийнхөө биенээс яг эхтэнээ өгч амжихгүй ч гэсэн цусны донор байж болно. Тэгвэл цусыг өгсөн хэрэг бойноо бас их боён хураадаг. Өөрийн биенээсээ өгч байгаа шүү дээ. За тэгээ цаашлаад өөрийнхөө эрхтний хүч донорд олон байна. Гихмичлэнгээр эдгээр донорд бол ямар очихтай вэ гэхээр бас л нэг флюжингийн нэг хэлбэр юм байна.
тэрэндээ адилхан одоо дэж богдууд ч гэсэн тэ төгс гээсэн болохдоо бүгдээрээ тэр өөрийнх нь бий хөчс бурхан багш гэсэн бас өмнө үгүйсэн тийм ээ нэгэн хааны хүүгэн бах та өдсөгдөн 5 зулцхтай им барт бол өөрийнх нь бий хөчсөн байдаг шүү дээ а тэгж өргсөн буйнаар маш буйныг хураачдаг а дараагийн төрд нь бүр их дэд бодсод болж төрдөг ч за тэр мэтлэн өр төлөөсний зочдыг зочдын өр төлөөсний бэлгийн мөнхөө тэр болоо гэж тэр бичлэн дээр өөрийнхөө биер өгдөг өгч нэгсэндээ тэр өр төлөөсөө барагдуулчих. За 3 дугаархан шилмэд тунгалуу цагаан өнгөтэй эрдний сав гадна дотноос халахлалгүй нэвч шувт гэрлийн мөн чанартай тавиад их уучмын дотор өөрийн бие гэрэл болон хайлахгүй юу? Эсвэл өр төлөөсний бэлгийн үйлдвэр шавхрагч мөн тэр нь гэрэл болон хайснаас цогролт үгүй бэлэг бэлгийн аршаан цагаан бөгөөд улаан дуя татсан дээд 100 амт төгөлтөр зовлон бүгдийг арилгахч хотлчуулганы шимтэй хүслийн эрдэм эс бүрдсэн үгүй өвчин тусаж өхлийг сэргээж чадах дээд эм мэт хурсын төдийгөр зовлон бүгдийг арилган чадахч нэгэн санаад түүнээс өөрийн зүрхнээс цагаан охин тэнгэрд нэг ууртай хоёр мотортай цагаан гавлыг барьсан амжилшгүй их цацраад дээд сансын үзүүрээс доош ба доод зовлон тамын орноос дээшд амтн нижгээдийн өмнө нижгээд охин тэнгэр залран барьсанд аршаанд тэдний ам хүрсний төдийгөр тус тусын өөрийн зовлонгоос гитлээд төргөн бодийн хотод эрдэнийг олоод 6 зүйлийн орон бүгдээр хоосон болж дуга химээн санаад падаар тод тавиа гэж пад гэж уншчихлаа. Ягаад гэвэл тухайн лүжингийн номдэр одоо хонх дамрын хэнтэй дуугаар бол заавал падаа гэж уншдаг. За тэр пад гэдэг нь цаад утга юу юм бэ гэхээр ялангуяа гарч ир мочи өгш юм байна аль төр төр юу ч юм хэл. А нэг шат ном уншаад юм уу эсвэл нэг тогоон үйлдэлийг дотроо бяцлаж байгаа. Жишээлбэл пад гэж уншаад өөрийн нөгөө бяцлаглаар үйлдэсэн бяцлаглаар бий болгосон тэр аршааныг мажирыг нь бурхан байгаа шүү дээ. Өөрийн яг аригба уу юу өөрийн уг язгуур. А тэр сэтгэл нь өөрө мажирыг нь бурхан болчоод за тэгээд тэр мажирыг нь бурханы зүүн моторт нь байгаа гавл аяхтай аршаан байгаа. За тэр аршаанаас нэгэн удаа цацж байгаа. Нэгэн удаа цацгаад эхлээд тамын орон бүгд ариусаад тамын ордны орны уг язгуур нь ариусч агнистийн орон боллоо гэж бодож бичлэгч. Яаж бүтэж ийнэ гэхээр яг угийн мөн чанартай бол тамын орон гэж байхгүй. Учир нь юм бэ гэхээр тэр там зовж байгаа амтны үүлийн үр байгаа учраас тамын орон гэж байна. А тэр үүлийн үр нь дуусчих юм бол барагдаад дуусчих юм бол үр төлөөс нь барагдаад нэгс нь ялаа идэлээ дуусчих юм бол тэр хүн суллагтаас байх байхгүй. Дахиад тэнийг хоёр дахь удаагаа гим хийгээг байхад нь яллахгүй байхгүй. За яг тэрнтэй адилхан тэр олон амтд бол тамын зовлонгоос чөлөөлөгдөж чинь эхлээд тэр тамын орныг нь агнистийн орн болгож байгаа. За дараа нь хоёр дахь удаагийн пад гэж уншиж байгаа. А тэгэхээр яг эхний тэр үйлдэл бол тэгээд дуусчих байгаа байхгүй. Яг дуусчихна гэхэд тамын орныг гол зоригт нь тамын орныг агнистийн орн болгож хувирах нь эхний зорилго байх. А тэр зорилго дууслаа. А тэрний дараагийнхтай шууд дахиад пад гэж уншаад хоёр дахь зорилго руу гарна. Хоёр дахь зорилго нь юм бэ гэхээр тамын орны олон амтны уг язгуур нь ариусаад бүгд дурж багн бурхан боллоо гэж тэгж бяцлаж уншиж байгаа. Тэгэхээр тэр эхний падаар бол эхний үйлдэл дуусчихгаа. Хоёр дахь пад дээр шинэ үйлдэл эхлээд ингэж. Тэгэхээр тэр болгон дээр оюуныг сэтгэлийг refresh буюу дахин сэргээж байгаа. Уншиж байгаа хүмүүс өөрөө бяцлаглаараа бол эхний бодлыг дуусгаад зогсоогоо дараагийн бодол гэх юм уу дараагийн бяцлал руу орчихж байгаа. Тэгээ бяцлал болгон чинь дандаа одоо цаг дээр явагдаж байгаа. Тэгэхээр пад гэдэг үгний цаад утга бол сэргээж өгөхөөс гадна бодлыг ариусгах гэж байгаа. За тийм учиртай байна гэсэн үг. За ингээд цаашаага. Тэгээд яг дгүй тэр орон болгон дээр хязгааргүй олон өөрийн бяцлалаар бий болсон, хязгааргүй олон дагнасууд заларсан байна л гэсэн. Тэгээд тэр оронд газарт үлдэхгүй нэг жамтан байхгүй. Бүгд танилж зовлонгоос гэтэлж байгаа. Гэх мэтлэнгээр нөгөө тамын орон угаасаа байхгүй болчоор тэрнээс доросоо дээшээ явахаар бэрдийн орон руу орно. Тэгээ бэрдийн орныг термит ариусгаад тэрний дараа адуусны орон, тэгээд хүмүүний орон,
тэгээд асуурын орон, тэгээд тэнгэрийн орон гэж. Ингээд 6 зүйлийн хамгаа. Нэг төр аршаа нар хариусах гэж байна гэсэн. Тэмчис Лүжингийн аршаа асар гажилттай байдаг. Тэгээд Лүжингийн аршаа нэг Лүжон шүсний дараа тэр аршааг нь аваад хүртээд аманда нэг тостиг мо балгаад тэгээд үлдснийг нь толгой орой дээр ачтдлээд за мөн ялангуяа өвчтэй байгаа биений ямар хэсэг байна тийм ээ? Эсвэл дотоод хэрэгтэн хэлэг бөөр, уушиг зүрх, эсвэл хоолонд ч юм уу, эсвэл хөлөнд ч юм уу, эсвэл гарант ч юм уу хаана өвчтэй хэсэг байна. Тэр хэсэг дээр тэр харшаанаас төрөний одоо уншиж байгаа бясалгалыг сайн бодоод сүжгийг сайн төрүүл. А тэгээд тэр аршаанаас түрхэд юм уу эсвэл одоо гар дээр авч байгаа тэгээд гараар ангид. Тухайн биеийг угаах харшинд биеийн тэр тодорхой өвчтэй байгаа хэсгийг угаах харшинд агшинд тэр өвчин бүгд илэрхийлнэ гэсэн байна. Өчнө юм байхэр тэр нь бол бодсдгийн аршаа юм аа гэж. Тэгм учраас тултус өөрийн зовлонгоос эхлээд түргэн бодийн утгын эрдэнэ болоод 6 зүйл орон бүгдээр хоосон болж одлоо хэмээн санаад падыг тодорхой уншаа гэсэн байна. Тэндээс охин тэнгэрүүдийн бие зарилэг тааллаас хэмжээл шүүх гэрэл цацраад 6 зүйлийн хоосон оронд түгж үлдгэд тамийн орон биндэрийн анг мэт маш тунгалаг тодорхой очир За ингээд цаашлаад. За 6 зүйл тус тусын зовлон санснаас өөрийн нулимсаа асаргуулахын хэрэгтэй нэгүсэнгүйг чанд төрүүлээд эцтэй охин тэнгэрүүдийг өөрт хураагад бэлгийн сав, бэлгийн зочид,
6 жилийн бэлгийн чадал түүний сэтгэл үндэс сэлтүүдийг зоригдш үгийн номын агаарт агуулад падыг үлцвэ гэж. Ном сонсогч гэнэ үү манайхан? Сонсогч гэнэ ах шүү. Дом тасарсан уу тасраагүй? Дайчаханд хэдэн минут тасарлаа? 1, 5, 3 минут юм уу та? За тэгвэл тэнийг дахиад нөхье. За түүнчлэн бэрдэд харам өлсөж ундаас амьрлаж мөн адгуусанд мунхаг хилгий тэнэг нэг нэгнээ эдхийн зовлон амьрлаад хүнд өлсгөлн ядуурхын зовлон амьрлаад асуур нарт артаа хямрал тэмцэл амьрлаад тэнгэрт омог ба энлэгч зовлон амьрлаад дээр үгүй бодийг олохдоор санаад падыг тавьтгаа. Өөрийн энэ биеийн чандмын эрдэнэ хамаг хэрэглэж хүссэн бүгдийг хур мэт буулгах сангийн амыг нээснээс 6 зүйлийн хамаг амт нь тус тус өөр өөрийн хамаг зовлон амьрлуулаад дээр үгүй их бодит байгуулан үйлдэх болоо. Энэ бэлгийн зочид 6 зүйл амт нь нааш хураахын зай чөлөөгүй бөгөөд цааш хураавч эс чадах тул цааш охин тэнгэрсийг сацруулан аршааныг түгээх нь 6 орны түгэл химэх мөн болгоо. 6 зүйл тус тусын зовлон санснаас өөрийн нулимсаа асгаруулахын хэрэгтэй нэгүсхийг чанд төрүүлж эцтэй охин тэнгэрүүдийг өөрт хураагаад бэлгийн сав бэлгийн зочид 6 зүйлийн бэлгийн чадал түүний сэтгэл үндсэлтүүдийг зоригдш үгийн агаарт дагуулад падыг үйлцүүгэ. Тэр мэд бодлого сэлтийг тодотгож үйлдэх нь 6 зүйлийн балин мөн тул сэтгэлдээ сайтар тогтоох тоон. Дөрөвдүгээрт нь урдын үйлдвэр түүнд дэлхийн эздийн бэлгийг үсгэвч болно. Эсвэл нэг шинэ хүүр дор бодоод балин гүйсэх буюу эсвэл бие сэтгэлийг хагацан тэндээс дэлхийн эзний хүссэн хэрэгслүүдийг энд байгаа мэт үүсгэх тоон. Сэтгэлдээ тогтоох тоон. Би номон суга. Тарих, нугас, өөхийг 3 цагаан химээгээд тарг, сүү, тос 3-т үүсгэн патыг үлд. Цус, хориг, шар усыг 3 амтад химээгээд чихэр, бурам, бал 3-ыг үүсгэ. Чүмгний ясны хөндөд байгаа чүмг сэлтийг гавар гүргэм тэргүтэнд элдв сайн эмэнд сана. Арис болон тарихны хальс өрц 3-ыг торг магнаг тэргүтэнд гуурсад эддүүд ба. Там тэргүтэн элдв өнгөт тоошгүй ховц бүтсэн сана. Зүрхийг хэрэглэж хүссэн гарг чандман эрдэнд сана. Хоёр бөөрийг алт мөнг биндэр я шил совд бөгө. Бүгд чулууны зүрхэн шүр мэт элдв эрдэнд сана. Махыг бүхнийг цагаан будаа 10 тэргүүтэн элдв өрөнд сана. 24 нурууг гүр зур аргал угалц тэргүүтэн олон зүйлийн гөрөөсөнд сана. Сэрвэний 7 үеийг барс эрвс тэргүүтэн аратанд сана. 18 хавиргыг данта панта мөнд сана. Цагаан мөгөөрс улаан хоолой 2-ыг октрон элдв өнгөнд сана. Амин судлыг жамбуудор сана. Хар цагаан гидсийг элдв болцон сана. Судас шүрмсийг элдвийн өнгийн хэвд дор сана. Амны уур тоо нугуудыг үхэр хоньны зүйлд сана. Хомсыг элдв шувууны зүйлд сана. Дэлүг үхэр их зан мөн химэн сана. Уушгийг дээд мор химэн сана. Элгийг их заан сан. 8 их үе хөл гарын толгооны 4 яс, сүүж, дал, 4, доод ар өвчүүний бүдэрхий 18, хоёг элдв мэс, зис, эдлэл, алт мөнгөний дүү, хонх, тавг, тэвш тэргүүтэн элдвийн эд өглөх цан. Гавл ходоод олгоо, 3-ыг гэр байшин, ган сан, орон хот мөнд сан. Нүд тэргүүтэн 5 эрхтэн элдв зүйлийн цэцгэс дор сана. Цагаан улаан бод сэтгэл бас яс 4 цус 5-ыг үхлийн 5 аршаан химээх бөгөөд тэр нь тарг сүү тос ба чихэр бурам болоо. Үс шар ус бүхэн нь модны голын ой салаа мөчөр навч цэцэг өр элдв модон мөн дор сана. Тэр мэтийн дэлхийн эздүүдийн хүслийн эрдэмэс бүрдсэн үгүй ном луга төгс дор санаад дэлхийн эздийг сэтгэлдээ ургуулсан эрүүлхэн тэдний дүрс өнг
төрн дөггүй сэлтүүдийг алгасан үгүй сэтгэлдээ тогтоох дон. Энэ мэт болоо. Ер нь дэлхийн эзэн буюу газар лусын эзэнийг хэлж байна. Тэдгээр зочдыг амарлонгүй номхон төгсөн ёсоор дуудах хэрэгтэй. Дэлхийн буюу газрын эзэдийн махны өнгийг ямагт цагаанд бодох хэрэгтэй. Түүнд ч магадлал үгүй тул хөх шар улаан цагаан нь улаан туяатай, хөхөн цагаан туяатай, улаан нь шар туяатай, махны өнгөтэй ч буй бөгөөд маш сайхан дүрстэй хүний хэлбэртэй мөн. Нүрийн уртлан хоёр тохой хэрийн нүд чихэн тэнгэртэй бяцхан адилхан уртхан буй. Хөмсг сормоос сахлан өөрийн махны өнгөтэй адил. Үс нь хүрэн олбор шар, хар цайвар хөх таван өнгөтэй байдаг. Үсний ширхэг нь урт зөөлөн шингэн дор шанх ба хагас болт. Ар шилний зангилаа, титэм, магнан зангилаа, задгаан үншлгүүд буй тул тэдгээр нь үсний өөрийн хэлбэр болоо. Нүд нь алгасан, хамар нь хянган, өндөр өчүүхэн монхор, инээмсэглсэн байдалтай тодорхой бөгөөд тув тунгалаг байна. Их тунмал ирүүний голд нэг бөөн ус буй ба бас үсгүйч байдаг. Малгаан гидгэр, малгаан сагсгар малгайтай, шовгар малгай, нэхмэл малгай, тойрог малгай, алтан малгай, дэрүүгэр малгай, үзүүрийг эргүүлсэн зөөлн цэмбэн малгай, торгон малгай, торгон болт эргүүлэн элдв өнгөт малгаан зүйлтэй болоо. Лавай, болор, сувд, алт, мөнгө, зис, төмөр, шүр, оюу, цэцгэс, үнэрт модон, ширүүл, цалам, хутга, сүх, гавл, хадуур, алх, жад, арилт, бэрээ, зурхан, хавтгай, мод тэдгээр нь гарын багцын зүйл болоо. Бар сервис өтөг, шар өтөг, шилүүс чон, чонунцор, арслан цөөвөр тэргүүтэн аратан хийгээд, луу, гард, тас, бүргэд, тогруу, тогс, элдв шувууны зүйл, сарлаг, хон, ямаа, үхэр тэргүүтэн, үүдний мал, буг, чихтэй, аргал, оронг зэрэг, гөрөөс, матар, халиу тэргүүтэй, усноо явагч, эдгээрийн, арсаар үүлдсэн дээл, дах хүрм өмд тэргүтэнг өмсөх ба торг хэм цэмбэний зүйл бүгд элдв өнгөтэй бүс ба эсгийгэр элдв өнгөтэй нөмрөг банзал цов цамц бүхэл оролт сэлтэн ховцсны ялгуур мөн болоо. Морин цагаан болвол дил сүүл нь улаан. Дөрвөн булч нь хар, дөрвөн туураа нь хөх. Улаан болвол дил сүүл нь цагаан, дөрвөн булч нь хөх, дөрвөн туураа ногоон. Шар морны дил сүүл нь хар, дөрвөн булч нь улаан, туурайн цагаан, хар морны дил сүүл нь хар, булчин нь ногоон, туурайн улаан, хөх морны дил сүүл нь ногоон, булчин нь шар, туурайн хар ба цагаан моринд дөрвөлжин хар шооны зург, улаан моринд шар шооны хээтэй, хөх моринд улаан шооны хээтэй, шар моринд хөх шооны хээтэй, хар моринд цагаан шооны хээтэй ба бас тэр мэтээс бусад бие дөрвөн булчин бүгд нэг өнгөтэй зэрэг элдв болоо. Тэгдгээр мордын чихэн сэрвгэр урт, толгоон ирс нь өндөр, хамар нь өндөр, дөрвөн булчингийн үйс нь өндөр, сүүл нь өтгөн маш дэлгэрэнгүй, хялхас нь гэлтгар жавхлантай ба, бас тэмээ илжиг буг гуруусыг ч хөлөглөн. Алтан мөнгө оюу зэс төмөр болор, чүн лаваа, чулуу мод зэргээр үйлдсэн, эмээд гөлөм тохом олон цог хийгээд, хазаар худар хөмөлдрөгч, сувдын баглаа, дагшир, элдв зүйл торгон хазаар, хязар чимсэн нь эмээл тохмын ялгуур болоо. Эмийн язгууруд нь хэлбэр өнгөрчүүдтэй адилхан урт номсон цэцгийн ирхсээр бие толгоогоо чимсэн, үсний шанхыг уруу унжуусан, анханасаа цэцгийн ирхийг гартаа барьсан, зарим нь алт мөнгө нь тойл хийв уйсан тойл, ятга, лимб, тос багсарсан гурил, хомх дэргүүт нь тахилын элдв хэрэгслийг барьсан, баруун зүүн ар өмнөө дагшраар чимгэлсэн ажгуур, хөлгөссөн унаач, луус, согоо, тэмээ, гаха, сарлаг үнэ болно. Тэр мэт газрын эзэдүүд нь уужим тал, газар манан татах мэт дэлхийн эзэд алгуур ирвэлцээр ирэх болоо. Тэдгэрийг дагагсардын унсан хөлгөнч илжиг, сарлаг, гөрөөсний адаг, туулаа, аратны адаг, сохор номин, жигүүртний адаг, сарсан багваха, усанд байгчдын адаг нь шанган хорхооч буй. Бөгөөд явган явж ирэхсэд нь урдуудаас муу царайтай, бинч баг бөгөөд язгуур нь урдахтай адилхан, гартаа барьсан багч нь угаалын мод, гуйлгын шүтэ, ширвүүл, арсан хөөрг, мод, шидмэс, шор, шилбүр, мод зэргийг бариад
нэгэн хөрсийн газраас хойноос дагахсад луга зочид өөрийн өмнө шуугилдан төрчин сайд ирэх тэдгээрт тус тусын хүслийн эдмийг зориулсанд тус бүр дурлан биширч баясхан төгсөөд урдаасч өнгөж авахын тодроод амирлангуй номхон төгссөн теднэр байд сүсэг сэтгэл дэнслэн төрүүлж өөрт биширхийн ёсоор өөрийн сагсан зүс бүгдийг бүтээх бөгөөд тэдгээрийг бод сэтгэлийн эрдэнийг үндсэндээ төрүүлсэн санаад хүслийн эрдмийг ажистэдлэх үгс үүнийг үгс үгэ. Миний би хэлхээтэй цогц энэ 3 цагаан 3 амт дэмийн чуулган хийгээд торг магнаг эрдэн үрийн зүйл үхэр адуу зан элдв эд таваар хөөсан хийгээд цэцгэш шимт эмийн дэлгэрсэн ой цэцэрлэг дэлхийн эцдийн аль хүссэн төгс эдлэл сэтгэж барш үгүй надад үгийн нэгэлэн ч үгүйгээр юу хүсэж юу хэрэглэхийг би өглөө үлдээл үгүй тааснаас хананц ингэж баясан мишиг болтугай догшин ширүүн муу санаа нь амьрлаад бод сэтгэл луга төгсөх болтугай эц төлтө бурхны утгыг олох болтугай. За тэгээ өмнө өгүүлсэн саяны энэ өгүүлбэрүүд л ерөөсөө яг ингээд эргээд бодохоор миний урд төрөлд эдлэн үгэн нэг ч үгүй гэсэн үг. Өмнө мэт та хязгаар болон төрлийг авсан баг. Тэгэхээр тэр өмнө дурдсан бүгдийг л эдэлж унаж хэргэлж байсан байж таарч ана л та. Тэгээ тэдгээр бүгдийг эргээгээд өөрийнхөө биеэр төлчихөж байгаа. За дараа нь паг химээхэд өглийн орон зочид хүслийн эрдэм тахлын эд түүний сэтгэл үндэс нугуудыг сэтгэлдээ үл үлдхийн агаар тэгш агуулдаггүй. Бас үйлс дор дурдхыг таалваас анханасаа зочдыг өмгөөлөн буцаахын дүр байдлаар ирүүлснээс зочид бүгд хэлгэнсэн дүртэй инээмсэглэх янзгүй бүлтэлцэн уурлаад нүдэ улаалган гялбарцуулан өрөмгүйн авиртай санаад эмээлийн угаар үйлдсэн хоёг дуулах тэдгэрийн залгаа нь барс сервис хоёр өтөг шар өтөг хоёр тэр дөрвийн залаа ба тас гардийн далавчаар чимгэсэн хоромсог бэлхүүсэнд ороосон зүүн бүгдэд номны кичрийг сольцсон баруун бүгдэд ширээр үйлдсэн саадаг тэргүүдэн зүүсэн гартаач хурц эртээ жаданд цагаан даравлаг ууж барьсан эм язгуурт нутч цалам зургийн пайз мод эрт хутга сүх алх хадуур гартаа бариад бар сервис тэргүүтэн араатнуудыг унаад хөлөг тэдгэрийн засал зэмсэг бүхнийг мохоогоор үйлдсэн хүчтэй салхиар үүлийг хөдөлгсөн мэт төгс явдал ба хуйлралтан өмөлдөж нүгэлтэн илмэрч окторгүй хийгээд газар дэлхийн агаар зай завсар бүхнийг дүүрсээр ирсэн тэдгэрт махц усыг өгсөнд урдаасч хилэн уур унтгуун ихтэд алимдаж тохирохын орон түүнийг мөнхөө нэг агшнаа сүтгэхийн бодлого шүтэх болаа. Дайсныг дарагч хар барилдлаг бутааж эвдлэгийг бодлогоор кичин энервчиг муу үйл хураасан алимд дайсан түүнийг түргнээр устгаад зүрхийг номын агаарт хайснаар ерөөлөр тамгалсугаа. Язгууртны хүгүнэ. Бүү дэлгэрүүл зүрхний голд нухтон. Энэ маш нарийн айлтсан ном байна. Тэгээ самаа янжаа жаа гэж 3 удаа жаа гэж уншсан байт их их номуудад. За ерөнхий шашин дор тулбаас үйлс дор дуртах болмо. Өөрийн хэрэгт үйлдвэс над луга харшлах тул тангараг дараатна. Муу үйл хураавас муу заяатан дунна. Тийм энэ тул маш нууж шашныг сахитан хөвгөнэ. Дэлхийн эзний бэлгийн өвцөд гээвүүлэх зул химээх болоо. Бүү умарт сэтгэлээ тогтохтон хөвгөнэ гэж. За дэлхийн эзэн буюу ертөнцийн хаас агуул эдгээр олон амьтан бүхэн оршиж байгаа. Тэгээд эдгээр олон амьтдыг нэгэн агшины дотор бясалгалаар цуглуулад тэгээд өөрийнхөө биеэр бол тэдгээр таарсан бүх эдлэл хэрэглэл хүссэн бүхнийг нь хотрол үгүй өгч байгаа. Тэгээд энэ бясалгал бол дэлхийн эзний тухай саяны тэр аймаг номд гарсан байна. Дэлхийн эзний бэлгийн өвц гээгүүлэх зул гэж байна. Тэгэхээр зарим номдэр бол гардаг ялангуяа 10 хангал сахиус юм шиж байгаа. Тэр сахиуснуудад ганс гэд хангалаг буюу одоо хамгийн дэд хангамжийн өгчөж байгаа. За тэр ном уншлаган дээр жишээлбэл 13 нохо 13 луус 13 морь тэргүүтний үргийгээ л одоо ингээд
нөлөө гомб махкал бурханд бол их тийм өргөлийн өргөдөг. Тэдгээр нь одоо ямар очиртэй вэ гэхээр зэрэг байхгүй юм ийг өргөөгөө. Урд нь бас тийм одоо үйлүүдийг хурааж байсан. Мон дээрэс нь тэр дандаа бяцлаглаар өргөж байгаа. За тэрний цаад утганы юм бэ гэхээр одоо энэ дэлхийн ертөнцийн юм уу? Эсвэл бидний энэ байгаа энэ оршиж байгаа энэ гариг бол цэнхэр гариг. Энэ бол зөвхөн замбуутай байгаад ганцхан л нэг төв байна. А тэгвэл ганцхан одоо энэ одоо дэлхий байна шүү гариг байна. За тэгвэл энэ гаригээс цааш бидний нүдэнд үзэгдэхгүй энэ олон оддууд байна. Зарим нь үзэгдэх од байна. Ас маш хол оршиж байгаа. За тэдгээр бүгд бол эцсийн мөн чанар дээр бүгдээр л нэг нэг гаригууд. Тэгэхээр тэр гаригууд дээр ч гэсэндээ амьдрал орнож байгаа. Тэр гаригууд дээр ч гэсэндээ юм маш олон тэнгэрүүд гэх юм уу тэр бодголууд байгаа. Тэгээд тэдгээр бүгдийг бас энэ өөрийнхөө уншиж байгаа бяцлаглаараа мөн өөрийнхөө биеэр өргөж байгаа өргөлөөрөө бүгдийг нь өргөж байгаа. Тэгснээр тэр олон амьтдыг баясгаад маш буян хурааж байгаа маа. Тэгэхээр одоо Лужингийн ном буюу одоо Жодын ном бол ийм маш гүнзгий ном юм байна. Тэгээд тийм учраас эдгэрийг номын агаарт хайснаар ерөөлөөр томгосохгүй. Ялангуяа тэрдгээр доктор ч гэсэндэ энэрвч муу үйл хураасан алимд дайснууд байдаг юм аа гэж. Муу үйлийг хураасан хэвээрээ тийм дайснууд маш олон байна. Тэгээд тэдгээр яаж номхруулах вэ гэхээр өмөлдөж нүгэлтэн илмэрч окторгуу хийгээд газар дэлхийн агаар зай завсар бүхнийг дүүрсгэсэн эдгээр бүгдэд мах цусыг өгсөнд урдаасч хилэн уур унтуун ихтдэг алимдэнч тохирохын орн түүний мөнхөн нэг агшныг сүтгэхийн бодлого шүтэх болоо гэдэг нь тэдгээр амтэр дээрээс ямар ч юм өгөөд ямар ч инээрэд бас тэр өнөрхөө сэтгэлд ордоггүй арганд ордоггүй тийм алаа амтэр байна. Тэдгээр яаж амьдлуулах вэ гэхээр дайсныг дарагч хар барилтлага гутаач эвдлэгийг бодлогоор чичээд энэрвч мөн үйлийг хураасан алимд дайсан түүнийг түргнээр устгах гэж маш түргэн устгаад зүрхийг номын агаарт хайна гэж. Тэгэхээр тэр яаж болох вэ гэхээр зэрэг нөгөө олон дагнис дотор ч бас хилэнт дагнисууд бас олон байдаг. Жишээл 21 дарих дотор ч гэсэндээ бас хилэнт дагн тонир жамга гэдэг хилэн тарих байгаа шүү дээ. Одоо манайхан одоо сайн үзэх юм бол төр сурлагийн музей дотор нэг их сайхан том дарихийн их сайхан танка зураг байдаг. Тэн дээр бол зонхор долмо зонхор сүм гэж байдаг. Долмо зонхор сүм буюу гурван дарих гэж байгаа. Тэр гурван дарихын голынх нь ногоон дарих заларсан. Баруун талд нь бол шарынгийн дүртэй дарих байгаа. Тэр дарих бол яг ямар очиртай тарих вэ гэхээр ум марцын мам суухан гэсэн тарныг уншдаг тийм тарих баг. Голынхын тарихын уншлах нь бол ум дарид үү тарид суухан гэж. Баруун талд нь байгаа тэр тарихын уншлах нь бол ум марцын мам суухан гэсэн таримтай. Зүүн гар талд нь байгаа, зүүн доор хэсэгт нь байгаа нь бол тонир жан гэж. Хөлөө зөрүүлч гэсэн тийм хөнхөнгийн дүртэй. Маш тогшин сэрүүн ширүүн амьтай нэг тарих баг. За тэр тарихын уншлах нь бол Омхри дам хумпат. Омхри дам хумпат гэж. Тарим тарим дарих баг. За тэрг мэтлэн ингээд тэр одоо үнэхээр хилэн толон амттыг зарим нь номхрохын аргагүй тэдгээр байгаа бол тэдгэрийг бол тэр хилэн дагинсууд үнэхээр тэр муу үлийг хураацсан байгаа бол шууд түргнээр устгаж байгаа. Устгаад зүрхийг нь номын агаард хайснаар гэж. Зүрхийг нь номын агаард тайна гэдэг маа. Нэгсэндээ зүрхийг нь хоосон жанрын агаард тайвуулаад тэдгээр амтэд өөрийнхөө нөгөө оршиж байгаа оршуудаа бол хитрхийг шунсан байна гэж. Тэгээд аргаар номох маш хэцүү. Тийм учраас тэдгэрийг л зүрхийн номын агаар таяад ерөөлөр тамгална гэж. Ямар ерөөлөөр бодитгэлийн ерөөл. Тэгээд бодитгэлийн ерөөл гэдэг бол асар хүчтэй. Тэдгээр олон амтдыг байдгаа. Тэдгээр олон амтдын урд үйлдсэн кимийн хүртэл өршөөч чаддаг. Гайхамштай ерөөлөр тамгална гэж. Тэмцэл язгууртны хөгөөнэ бүү дэлгэрүүл зүрхний голд нухтон гэдэг. Энэ л ямар ч төв их хэрэг жинхэнэ дотроо маш чамдад хадгалах хэрэгтэй гэж айлцсан байна. Гихмэлсэн дээд энэ номууд бол энэ гайхамштай мачил утмагийн энэ айдрууд байна шүү. За хөгөөнэ сонсох доо.
Өдгөө л усын хүслийн эрдмигч биендээ үүсэх нь шинэ хүүр нэгний мах цус, яс арс, гиз дотор ус, шар ус, хомс, судс, шүрмс тэргүүтэн тус тусдан салгаад түүнээс өөрийн зүрхнээс гэрлийг сацуулаад мах цус нугуудад туснаас мах бүгд цагаад нь цагаанд нь улаан туяа тогтсон үхэл дүгий аршаан гэрлийн дүртэйгээ санаад падыг үлдсүгэ. Түүнчлэн ясуудыг элдв сайн юмудад сана. Цусыг сүүн далай химээх бүлгөө. Мянган махны зүүн сүүн ширгээсэн мэт шим төгсдор элдв сайн эмл үгэ үхэл үгий аршаан нэгдэж хуйлалтснаас 8 гишүүн төгс далай бүрд тогтмол нуур зүлэг намаг тэргүүтэн усны олон хэлбэрт болсон цан. Хар цагаан гидсийг цэнгэлийн долоон далай цан. Долоон давхар арсыг долоон алтан уулан цан. Ходоод олгой давсагны арс нь лусын орд харш хүү сангууд моо. Түүний дотор далай тэргүүтэн усны хэлбэртэй олон сүмүүдийг сана. Зүрхийг хамаг хэрэглэн хүсэгчдийн гарах чандман эрдэн сана. Бөөрн чандман 8 өнцөгтэйгээс 3-ыг хүртлэх, 1 үзүүрт 8 нүдтэйгээс 1 хүртлэх, хэрэглэх хүсэл 8-аас 1-ийг хүртлэх, элдв эрдэн сэтгэш үгийн хязгаарш бий сана. Уушгиг усны элдв морин сана. Элэг дээлүү 2 нь усны өхөр, усны хон тэргүүтэн уснаа явагч элдв зүйлд сана. Амин судлыг Себа химээх модон сана. Энэ модон үндэс гол салаам учир навч цэцэг өр үзүүрийн зулцох тэр митийн 8 зүйлийн ёсоор бой. Тэр нь өнгөн цагаан хөрөлцөхүүн төөлн сайхан төгс үнэр анхилсан сэрүүн тэргүүтэн эрдэн мис төгссөн үгүй дээд саала модон химэлдэгч түүний эрсэн 150 бээр буй салаам учир нь 51 бээр түгээмэл болоо. Цагаан мөгөөрс нүдний иш баг судлууд шүрмэс нь элдэг өнгийн модод хажуу хавиргалтсан санах болгоо. Тэр нь жаргалангийн цэцэрлэг химээх лусууд нь баясан наадах ба элдв цаглаш үгүй цэнгэлийг үлдхийн орон болоо. Бод сэтгэл цагаан улаан өнгөтэй шингэн дөрв ба цус тавыг лус бүгдийн хүслийн эмийн чуулган цан. Хомсууд нь галуу тогруу зэрэг элдв шувууны зүйлүүд яруу сайхан дууг дуурсах ба усан доршин буйг сана. Таван эрхтэн элдв цэцгийн их цэцэрлэг сана. Үс, шар ус бүгдийг лусын модон галбарваас нь их цэцэрлэг сана. Тэдгээр бүгд үзвэс маш сайн, сайхан маш гоод үрстэй. Галбаасан модод салхиар хөдлөхийн цагт яруу ихшигдэнтэй ба усанд агч амтд элдв дуун дуурсахад лус бүхний чихний эрхтэн дамжин сэтгэлийг хангах ба хүслийн эрдмүүдээс сайхан үнэртэй үнэр нь гараад хамрын эрхтэн дамжин сэтгэлийг хангахад сана. Эм тэргүүтэн дээд амттан хилээр амсны хилний эрхтэн дамжин сэтгэлийг хангахад сана. Хөрөлцхүүнүүд нь биеэр хөрөлцснээр нэмгэн зөөлөн олон эрдэм төгснөөр сэтгэлийг хангахч хүслийн эрдэм төгөлдөр сэтгэж варшгүй санснаас пад химээ дуртаглыг тавиад үлдэх доон. Лусын зочдыг бодлогын оронд үлдэх нь лусыг 8 настай нялхсан хэрте амирлангуй ёсоор үлдэх хэрэгтэй. Нүүрэн дүгрэг бөгөөд маш цагаан өнгөтэй тарган нүдний хэлбэр нь арван өрийн хэлбэртэй шар алгал нь тормолцсон ба цагаан хорыг өчүүхэн тогтсон бой. Чихэн улаан туяа татсан цагаан улбар шар болоо. Үс нь хүрэн наривтархан уруу задгаа өнжилсэн болоо. Хөмсг сурмосон шар уртлаг болоо. Бүхэл биеийн цагаан дор хөх усны зург гарсан буй ажгүй. Түүний чандманы чимиг хэрэгслээс элдв өнгийн гэрэл бадарснаар мөч үйс гişүүд хоолоо чих мөн толгой чимсэн буй. Хомснууд нь цагаан дор хөх туяа тогтсон болоо. Мөн усны цагаан торгоны бүслэвч үйлдсэн ба гартаа эрдэн хийгээд лава эрхийг татсан нугууд өчүүхэн хөх манан татсны дотор нэг жадны хертэй газарт хөрлгүүгээд мэлмэрэн ирээд хүслийн эрдмүүдэд баясхын ёсоор бүрэн эдэснээр лусууд урдаас нэн их өнгөж ус сүр завхлантай болон чимэг хэрэгсэл нүгүүдээс гэрэл урдаас их бадарсан ба мөшөлцөхийн өнгө хийгээд асрангуй сэтгэл үгээ төгсөн өөртөө сүсэн дуршихад санаад хүслийн эрдмийг ажиллах үгсийг өгөөс үгэ. Миний энэ бие хэлхээтэй цогцын сүсэн сүүн далай. Ясан 6 сайн эмэнт махан 3000 аршаанд дүүргсэн далай бүрт тогтмол нуур зүлэг намаг галбарваасан мод жаргалангийн цэцэрлэг орд харш уус чанман эрдэн сайн үнэрт эмд тэргүүтэй хүслийн эрдэм өнгө дуу үнэр амт тэргүүт нь лусад хэрэглэгдэгч эд тавар надад үгүй нэгэхэн ч үгүй юу хүссэн юу хүсэж хэрэглэхийг чинь би өгсүгэ. Лус язгууртнуудад тахилыг өргөмөө шахуургүйгээр таалаад баясан бишэрч дурлах луга төгсөх болтугай. Догшин ширүүн муу санааг амьрлуулаад бод сэтгэл луга төгсөх болтугай.
эц төлтөй бурхны утгыг олох болтугай. Пад хэмээж байлын зочд нугуудыг зоригдчих үгүй дор агуултугай. За энэ лүүжингийн ном дотор бол бас лусыг амьд болох гайхамштай үйлдэл байна гэсэн. Тийм учраас ямар нэг зүйл тасарсан булаг нүд ажилсан булгууд байдаг. Тэгээд чүй миг жарц гэж нэрлэдэг тийм дээ. Лусын нүдэн дээр очиж лүүжин уншиж бяслах хэрэгтэй гэж байдаг. Тэрний утга нь бол одоо булган шанд булаг шандын эхэн дээр очиж лүүжин тавьдаг учиртай. Ингэснээр бас лусыг хүртэл амьдруулж лусад өөрийнхөө биеэр өвдлийг өгснөөр лус хүртэл тэр нөгөө на ширгсэн бас татагдсан тэтгэр усууд эргээд урсдаг хүм болыг баясгадаг юм учир байна гэж альцсан байна. За үгээр өнөөдөрт төр завсарлая. Та бүхний сонссон дуусан буян даган байсаа. Янжузим жирим буче мажи банам жижуже жеваним бамет барая оно гондо белвэрэл шой бодин дэдэтни сэтэл трогэ нэгэн дэн торох болтууга дүрсэн нэгэн дэн эс дараатэж улам дэше аривжих болтууга. Багштай баярлаа.